Шудраг соустай cheesecake-ийг хоёрхан орц. Let's see. Hi guys, би сая унтж байгаа босч ирсэн байхгүй юу? Тэгээ жоохон амар царайтай байна. Гэхдээ би сая унтж байхдаа юу бодсон бэ гэсэн чинь би ингээд амар их tiramisu, Spartak, cheesecake энэ төргээд artsa piro, brownie энэ төргээд амар их тийм baking тийм торт их дуртай хүүхэд байсан байхгүй юу? Ер нь хүн байсан. Одоо л залхуурал ихгүй болохоос шүү дээ. Тэгсэн чинь ингээд хүмүүс хоёрхан орцтой cheesecake, Japanese cheesecake хийгээд амар гоё юм. Үнэхээр cheesecake болоод би бүр ойлгохгүй байхгүй. Ягаад mascarpone cheese байхгүй, cream cheese байхгүй байхад яаж cheesecake болоод байна гэдгийг би ойлгохгүй. Гэтэ би нэг хандагийн имжлэгийг үзсэн, мэдээж хандаг би худлаа байхгүй бүр 100% мэдж байна. Тэгээд өөрөө туршихаар шийдээд сая би дэлгүүр гарч ирсэн, заашил нойрмог. Тэгээд юм шиг хэсгэрээр. Тэгээд юм Greek yogurt авсан. Тэгээд энэ жижигхэн савтай болохоор юм энэ болохоор яг cracker, гэхдээ нөгөө юу юм бэлээ, cream flavor тасахгүй юм шиг зэгэртэй бичээл гэсэн үг, ер нь нэг амар ялгаа байхгүй. Тэгээ би энэ хоёр орцоор нөгөө хийж үзнэ, үзчихэд би жихнээсээ яг үнэхээр гоё болж нүг гэдгийг би өөрийнхөө амтлагаар, өөрөө нөгөө торт хийдэг байсан тэр амтлагаараа та бүхэнд хийдэг гэж бодлоо. Гэтэ уус шудраг соустай cheesecake-ийг хоёрхан орц. Let's see. Тэр ер нь бол ийм cream Greek yogurt байгаа. Тэр ийм cream yogurt. Тэгээд ер нь бол Greek yogurt-тай болов сайхан хутгах юм байлаа шүү дээ. Greek yogurt чи ер нь бол нэг юм нөгөө өтгөн одоо манай бол иргэн таруулах юм да, тий. Oh my gosh. Би хандаа шиг кофе мофе хийхгүй, тэр нэг американо ууж чаддаг төрлийн хүн биш. Сүүлийн үед хичээлээс хоцроод оройн одод уулзах зүгээр coconut latte ууж байгаа. Тэгээд coconut milk latte ууж байгаа. Тэгэхээр би американо хийхээс заас хийсэн. Яа боже мой, гамтчихлаа. Ямар ч амар хүчтэй. Look. Би хавсаж үздэг та. Бүр ямар ч хөргөмж баг. Нэрнэсээ. Бүр ямар ч хөргөм байна. За юу. За ингээд багийн цус дахиад чихэр шүү дээ. So painful. Аа, гэхдээ миний яг идэж дуусны дараа нэг амтлаа маш сайхан багтай. За ингээд I don't really know. За okay. Тэгээд одоо би ингэ. Ой ой. Okay, maybe. За нөгөө ч одоо бараг 6 7 цаг, 8 цаг болсон юм уу? Тэг би бүр амар дэвтчихэж магадгүй гэж бодоод ийцэн. Гараад идэ гэж бодоод. Ийм болсон бэ. За одоо идэж үзье. Ямар аргагүй юм бэ? Ямар бичэн байх хэрэгтэй юм болов? Зүгээр л тарган твтэйсэн бичэн байна. Нөө хайр мөнгө. Хайр 2200 тарга. Хайр 1000 тэгэн суулаа бичэн чинь. Зүгээр л тарган твтэйсэн бичэн шүү. Битгийгэрээ. Please гооч битгийгэрээ. Зүгээр cheesecake аваад идээрэй. Cheesecake-ний дуртай бол шүү дээ. За за.